Өглөө өдөр үргэлжлэн хөрчөөний үзэгчтэй үзэгч та бүхэндээ өглөөний зочноо оолзуулахад бэлэн болсон байна. За бидний студиэд өглөөний зочин маань хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд өргөө сайхан амарсан уу? Өглөөний мэнд. Өнөөдрийн манд дугаартаа Missing International Mongolia 2022 тэмцээний үндэсний яллагч, загварунсагч Эмүүж маань хүрэлцэн ирсэн байна. За нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирж урилгыг маань хүлээн авсанд маш их баярлалаа. Баярлалаа. Ноог сонсоод маш их баярлалаа. За Эмүүжингийн маань хоёр да хідэн настай вэ? Да өөрийнхөө талаар бас гоё дэлгэрэнгүй үзэгчтэй танилцуулбал. За би 16 настай. Одоо 10 дугаар ингээд суралцдаг. За Эмүүжингийн хувьд бол Miss International тэмцээнд бас оролцоод амжилттай оролцоод ирсэн. За 2022 оны үндэсний ялагчаар тодорсон юм гайхалтай. Манай студид хүлцэн ирсэн байгаа. За анх ер нь яаж энэ Miss загвар өмсөгч болоё? Энэхүү энэ салбарлоо яаж холбогдсон талаараас үзэгчтэй танилцуулбал зүйтэй байх гэж бодож байна. Аха. Би анх 2017 онд ингээд Бяцхан Miss гээд агентлагт явж хэлсэн. Аа тэр маань ингээд одоо охид бүсгүүчүүд маань бүгд өсгийтэй готлон дээр ингээд маш эмгтээлэг, маш гоё, өөртөө ихтэйтэй алхаж сурах хэрэгтэй гэж ээж маань бодоод наваг ингээд одоо ингээд бүртгүүлээд орж хэлсэн. Аа тэр ондоо би анх 2 сар бэлдээд муу айдл Top Child Model of the Planet 2017 гэсэн тэмцээнд ороод алтан титэн эзэн болоод ирсэн байгаа. Цаашдаа ер нь одоо яг энэ загвар өмсгч өрөө явах уу? Эсвэл өөр явах нэг сонирхдаг өөрийнх нь мэрэгжил сонгосон мэрэгжил байж магадгүй шүү дээ, тийм ээ. Мэдээж одоо ирээдүйд мэдээл гэдэг карьераа хөгжүүлж явах болно. Тэрнийхээ хажуугаар сэтгэл зүйч гэдэг мэрэгжлэр сурах зорилготой байгаа. За 2022 онд Эмүүжингийн маань хавдлахын томоохон охтын одоо Missing тэмцээнд оролцоод ирсэн шүү дээ. Тэрхүү тэмцээний хандлаар Missing International 2022 тэмцээн маань Нийслэлийн улсын Нью Дели хотноо зохион байгуулагдсан. Нийт 13-19 насны 19 орны одоо охтод мисүүд маань оролцсон байгаа. Тэгээд энэ этгээд усад байх хугацаанд би тэгээд ингээд зураг бичлэг болон авиасын үзүүлбэр алхаа гэх мэт зүйлүүдийг ингээд 7 оны 8 оны турш ингээд байнга үйл ажиллагаатай тийм байнга ингээд шалгалт явуулж байсан. Тэгээд яг final одоо финалын шат маань болохоор 7 сарын 30-нд болсон байгаа. За энэ хүү олон улсын тэмцээнд бас оролцоход Монголоос нэлээдгүй бас өрсөлдөөнтэй Тэгээ бас өрсөлдөөн дундаас ингэж гарч ирж байгаа нөхөд тэмцээнд оролцох эрхээ авсан болов уу гэж бодож байна. Яг шалгуулалтын талаар бас ярил. Монгол дахь шалгуулалт маань нэлээд бага хугацаанд болж явагдсан. 3 өдрийн турш явагдаад нийт 30-аас 40 охтууд маань ингээд бүртгүүлээд оролцсон байгаа. 3 үе шаттай явагдаад интервью хийгдсэн. Мөн алхаа ингээд шалгуулсан. Тэгээд яг сүүлийн шатанд ингээд одоо англиар асуулт асуугаад одоо тэр ингээд талаар яг хариултаа өгөөд тэгээд яг үндэсний ялагч болсон байгаа. Үндэсний ялагч болоод энэтхэг хотыг зарахтаа одоо тэрхүү томоохон тэмцээнд явахаасаа өмнө ямар ямар бэлтгэлийг хангаж байв хичнээн одоо аль хэр удаан хугацаанд бас бэлтгэл хангагдсан бэ? Тэмцээнд явахаасаа өмнө би 2 сарын хугацаанд маш эрчимжүүлсэн бэлтгэл хийдсэн байгаа. Тэр бэлтгэл маань 7 өдрийн 6 өдөр одоо бэлтгэлээ хийдэг. 3 өдөр нь одоо gym fitness явах, 3 өдөр нь йога хийх, 3 өдөр нь бассейн цэлэх, 3 өдөр нь алхааны бэлтгэлтэй. Тэгээд 7-ны 2-оос 3 хоног нь болохоор мөн морин хуур бэлтэж тайланд одоо авиасын үзүүлбэртэй бэлдсэн байгаа. Авиасын үзүүлбэртэй морин хуур тоглосон юм байна. Аасаа Месси олон улсын тэмцээнүүдэд бас маш олон номерууд байдаг шүү дээ, тийм ээ. За үндэсний хувьд за дүнгийн саяас ярил урлагийн номер гэх мэтчлээ. За үндэсний хувьд тэр бас ямар хувьс юмс, ямар салоны хувьс юмс ийм хэр оролцсон гэж байна. Аа, үндэсний офс дээр Okuchi брэндийн ингээд алтан өнгийн дээлэг өмссөн байгаа. Тэр маань одоо нарыг бэлэгддэг маш сайхан ингээд өв уламжлалаа харуулсан дээл байгаа. Аа, тэрийгээ ингээд тайзан дээр амлуулахад үнэхээр гоёисон. Олон улсын тэмцээнүүд тэр бас үндэсний офс маань бас нэлээдгүй ялгарч бас сонир судаа харагддаг шүү дээ, тийм ээ. Олон улсын тэмцээнд оролцсоохад за энэ хүү тэмцээнд маань 19 орны охтын донд за 19 орны одоо бүгд өөр өөр соёлтой бүгд өөр өөр одоо уламжлалтай энэ олон охтодтой ер нь танилцсаж найзалж нөхрөлхөд чамд ер нь ямар одоо даваа талууд гарч байв за бас суралцах зүйл юу юу гэх тэр талаас хуваалцвал ер нь бусад охтодтойгоо амар нийтж байсан тэгээд бүгдэнтэй л яг хитгэн ингээд
хоногийн хугацаанд маш ингээд сайхан хөрсөлтэй болсон. Одоо хүртэл харилцаатай байдаг. Хөдөлтэйгаа. Тэгээд ямар нэг юм болов би бинлэгөө бичдэг. Ингээд group chatтай бүгээр ингээд маш олон зүйлүүдийг ингээд ярьдаг. Одоо юу хийж байна гэх мэтчлэн. Аа тэгээд охтуудын маань гоё чанар болохоор бүгдээрээ ингээд туслахад хизээч бэлэн байдаг. Аа би саяхан гэр бүлээр Вьетнам улс руу зориод ирсэн. Аа Misty International 2022 маань Вьетнам улсын мисс болсон байгаа. Аа тэгээд тэрүүгээр манай найз ингээд бидэдтэй зүг ингээд одоо хаагаар явах уу, ийшээ аялуул гоё, ийшээ очвол зүгээр гэх мэтчлэн зүйлүүд нь надад ингээд recommend хийж исэн. Тэгээд тэрүүгээр маш Мм данган цаг миссийн тэмцээнд оролцохоос гадна бас нэг энэтхэг улсын соёлтой бас нэлээдгүй танилцаад ирсэн болов гэж бодож байна. Ер нь энэтхэг улсаар бас гоё аялаад бас даламт нь бас аялаад ирсэн. Ямар ямар газруудаар бас аялж үзчихээ. За бидэд Нью Дели хотноо яг суурин байрсан. Тэрнээсээ Жайпур болон Агра ингээд дотор нь очиж үзсэн. Агра дээрээ Таж Махалыг үзсэн. Хайрын билэгдэл 7 гайхамшиг нэг мөн Жайпур дээр очоод Jantar Mantar гээд observation center руу ингээд очиж ирсэн. Яг хэр санаад энэтхэг ус. Энэтхэг усыг ингээд очиод үзэхэд үнэхээр гайхалтай, түүхтэй, соёлтой. Мөн хоолны ингээд уламжлалт нь үнэхээр том байсан. Тэгээд бүх юм ингээд гоё өнгөлөг, хүмүүс нь бас маш ихэлдэг. За Монгол дахь тэмцээний маань хувьд ер нь Монгол дахь тэмцээнд аль хэр олон хэдэн охин хичнээн охин оролцсон бэ? За энэ дэх тэмцээний маань шалгуур болон олон улсын тэмцээний шалгуур хоёр хоорондоо төстэй байсан уу, өөр байсан уу? Тэр талаас нь. Өмнө жил болохоор 30-аас 40 одоо тооны охтууд оролцсон. Тэгээд тэрүүгээрээ бидэд ингээ 3 өдөр ингээд одоо шалгуурлалт явагдсан. Тиймээс одоо эхний өдөр нь бид хэдтэй ингээд шүүгчдэг интервью одоо ингээд ярилцлах байгаар ингээд яриад тэгээд алхаагаа шалгуулад мөн авиасаа шалгуулсан байгаа. Хоёр дахь өдөр нь болохоор яг ингээд 3 хувцсны төрлөөрөө буюу үндэсний хувцас, чөлөө хувцас тэгээд гоёлын хувцас гэсэн 3 төрлөөр алхаагаа ингээд шалгуулсан. Хамгийн сүүлийнх нь болохоор яг ингээд personal interview буюу ингээд яг ганцаараа шүүгчдэг ингээд сууж агаад ярилцдаг. Тэрвэн дээрээ болохоор бид дээр англиар асуулт суугаад тэр асуулт нь ингээд байгаль экологийн болон эмгтэй хүмүүсийн ямар нэгэн хүүхдүүдийн ч юм уу асуудлын талаар ингээд асуулт асуудаг. Тэрийг хэрхэн шийдвэрлэх талаар гэх мэтчлэн асуултуудыг ингээд биднээс асуусан. Тэгээд ер нь энэтхэгт очоод ингээд байж байгаа хугацаанд маань яг адилхан ер нь төстэй байсан. Яг ингээд явж байхдаа илүү урт хугацааны ингээд шалгуулт явагдсан боловч ер нь одоо шалгуултын талаар нэлээд төстэйс. За мисс загвар үйлсөгчдийн хувьд бол одоо нийгэмлэгийн одоо сайн үйлсийн үйл ажиллагааг бол маш ихээр одоо зохион байгуулж одоо хийдэг шүдэ тий. Манай эмүүжингийн хувьд бусад орны хөлтөд бас ямар ямар сайн үйлсийн аянд нэгддэг байна. Чиний хувьд бас ямар зүйлээрээ ялгарч таваа талч нь болж байна. Бусад охтууд маань ингээд сургууль соёл одоо яг байгаа орчин тойрондоо хотынхаа хүмүүстэй ингээд хөвчлэн тусалж байсныг ингээд бид одоо personal одоо видео бичлэгнээс ингээд үзсэн байгаа. Харин миний хувьд болохоор хотоос зайдуу одоо Улаанбаатар хотоос зайдуу Үнгов аймагт очоод цөлжилтийн эсрэг мод тарьсан байгаа. Энэ маань болохоор ингээд би элэнц эмээ, элэнц өвөтэйгээ хамтраад ингээд одоо үе үе ингээд дамжаад ингээд мод тарьж эхэлсэн. Одоо 1000 гаруй мод тарьсан байгаа ах шүү. Маш их модыг тарьсан байна тийм ээ. За энэ бол бас нийгэмдээ нөө нэг за манай Монгол улсын хувьд бол бас цөлжилт нэлээдгүй их байгаа учраас энэ мод тарьна гэдэг бол бас маш том нийгмийнс том ажлын нэг хэсэг байсан болоо гэж би өөртөө бодож байна. За Miss Teen International тэмцээний за одоо үндэсний шалгуулт 2023 оны шалгуулт за яг одоо бас бүртгэлний явагдаад эхлэх гэж байгаа. За энэ талаар бас мэдээлэл өгвөл За Miss Teen International Mongolia 2023 тэмцээн манд бүртгэлний явагдаад эхэлсэн байгаа. Одоо 3 сарын 14-нд одоо анхны шалгуулт маань явагдахаар байгаа. Мөн өмнөх жилийн шиг адилхан одоо болох Miss Teen International Mongolia ингээд тэмцээн маань яг шалгуулт нь яг адилхан явагдах болов уу гэж бодож байна. Яг ихэд тэрхүү тэмцээнд яг оролцох охтуудын хувьд яг өөрөө ингээд өмнөх жилд нь оролцоод шалгарсан хүний хувьд бас нэг өөх зөвлөгөө ч юм уу. Ер нь яг ямар ямар шалгуурууд байх хэвээр ингээд оролцох хэвээр хүмүүстэд. Ямар ч гэсэн хамгийн түрүүнд алхаагаа ингээд сайн бэлтэх хэрэгтэй. Мөн ингээд өөртөө ихтгэлтэйгээр алхах маань их чухал байсан.
тэгээд авиасын үзүүлбэр бас маш их хардаг. Мөн одоо төсөл ингээд нийгмийн ингээд нийгмийн сайн үйлсийн төслүүд ингээд бас хардаг байгаа. Ер нь энэ жилийн ингээд тэмцээнд болохоор бас яг л өмнөх жилэгшээ төстэй болох байх гэж бодож байна. Охид болгон одоо өөр өөр ингээс онцлог даваа талтай байдаг. Тэгэхээр энэ хүү тэмцээнд оролцсонороо бас өөрийгөө нээж харуулж, манай эмүүчингийн хувьд сонсож байхад бол маш олон найз нөхөдтэй болсон. Түүнээсээ бас маш олон зүйлийг сурсан харагдчихэйн. За, дээрэс нь бас өөрийнхөө онцлогийг гаргаад өгвөл илүү одоо даваа талч нь болчих юм болов гэж бодсон. Эмүүчингийн хувьд сонсоход бол усан цэлэх тартай тий. Усан цэлдийн тамирчин гэж сонсож байсан. Тэр талаас хаалцал. За, Misty International Mongolia тэмцээнд ингээд явахсаа өмнө болохоор спортын тамирчнаар ингээд бэлтгэгдэж байсан. Яг SS Swimming Club дээр очоод өдөр болгон ингээд хагсаа бүтэн сайн 7 хоног болгон очиж бэлтгэлээ хийдэг өглөө. Тэгээд тэрүүгээр ингээд 8 сард одоо тэмцээнд явах хэрэгтэй байсан. Данш ингээд Missing International тэмцээнд явахаар болоод тэр хашилсан байгаа. Тэрэндээ сурлагын номер тэр морин уур тоглосон гэж байна. Ерөнхийдөө бас хөгжмийн одоо авиас гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Ер нь хөгжим тоглох тийм дуртай юм. Хөгжмөнд сонирхолтой. Мэдээж төгөлдөр хуурыг 2 жил шууш сураад одоохондоо бэлдсэн байгаа. Ягаад гэвэл одоо хичээл номдоо анхаарах хэвчлэн зүйлүүд. Тэгээд морин хуурт маань болохоор ингээд Монгол улсын ингээд яг өв соёлыг багтааж чадсан хөгжмөнд гэж би бол итгэлтэй. Тиймээс одоо бусад орнуудад ингээд морин хуур хөгжмөнд яг юу юм бэ гэдгийг харуулах болохоор үнэхээр сайхан байсан. Одоо л морин хуурсаа тоглох дуртай нилээд дуртай болсон. Тийм, морин хуурыг ингээд барьж үзээгүй байсан. 2 сарын хугацаанд эрчимтэй бэлтгэл хийхдээ 7 хоног болго ингээд бэлтжиж байхдаа ингээд морин хуур ингээд яг ямар ямар аяг хоёр хон ингээд жохтос ингээд уцаараа тийм ингээд тоглож болдгоо гэдгийг ингээд харуулах үнэхээр сайхан байсан. За, Мистин Интернэшнл 2023 тэмцээн маань тун удахгүй болох гэж байгаа нь одоо тун сайшаалтай. За, охид болгон загвар өмсөгч мисс мэдээл байх албад. Гэтэл энэ тэмцээнд оролцоод бас өөрийгөө сорьж үзээд олон найз нөхөдтэй болох нь бол их таалагдлаа. Тэгээд энэ хүү тэмцээн маань бас Монголдо одоо 2 дахь жилдээ зохион байгуулагдчихж байгаа. За, тэгээд нэгтгэдэх одоо тэрхүү томоохон тэмцээнд бол ингээд шууд холбогдоод үндэсний ялагч нь бол тэрхүү тэмцээнд явах хэрэгтэй болдог. Ийм тэмцээнд хэрэг сонирхож явах юм бол октод маань тий ээж аваад манаас хөрх октийнхаа одоо өсөл мөрөөдлийг нь биелүүлэх бас нэгэн зам гарцааж магадгүй гэж бодож байна. Энэхүү тэмцээнд бас зөвхөн эмэгтэйчүүд охид бүсгүүчүүдийн хувьд оролцдог уу? Бас ханхүү гэсэн тийм тустай өөр юу байдаг уу? Мистин Интернэшнл тэмцээн маань зөвхөн охтууд болон мисситийн дунд явуулдаг. Харин өөр ингээд хүүхдийн дунд явуулдаг бас ингээд тэмцээнүүд бол байдаг. Гэхдээ хараахан Монголд орж ирж амжаагүй байгаа. Мэдээж ирээдүйд ингээд бас орж ирэх боломжтой гэж бодож байна. Энэ жилийн шалгаруулалтанд өөр чинь хувьд ямар яг үүрэг ролтой оролцож байгаа? За, Mistin International Mongolia 2023 тэмцээнд би яг гол шүүгчээр ажиллаа. Мөн хөтлөгчөөр ажиллах байгаа. Яг тэмцээний өөрөө хөтлөөд өөрөө шүүгээд явна. За, маш их баярлалаа бидний урилгыг хүлээн авч студид мөн хүрэлцэн ирсэнд. Тэгээд бас Монгол улсынхаа нэрийг бас дэлхийд гаргах маш том юм, олон тэмцээнүүдэд оролцож юм амжилт гаргах юм. Гайхалтай. Загвар өмсөгч гэсэн бас студидээ урьсандаа бид бүхэн баяртай байна. Баярлалаа. За, эмүүч маань бол 10 дугаар ангийн сурагч байгаа шүү дээ, тийм ээ. Бас энэ насандаа өөрийгөө давхар өөрийнхөө хоббиг хөгжүүлээд ингэж явж байгаа нь бол маш мундаг санагдлаа. Тэгээд цааш тахны ажилд амжилт хүсье. Mistin International 2023 тэмцээн гайхалтай сайхан болох байх гэж бодож байна. Баярлалаа. За, үзэгчдээ өглөө хөтөлбөрт хамт байсан та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн дугаартаа Mistin International 2022 тэмцээний үндэсний ялагч, загвар өмсөгч эмүүч охин маань оролцлоо. За, хөтөлбөр маань энэ төрөлд өндөрлөж гэн үзэгчтэй маргааш үйл хэрэг болцлаа. Тэр баяртай. Баяртай.